Сайн байцгаана уу? Даваним гэдэг. Би хоёрдугаар гадаадын тэтгэл төлбөрийн 2019 оны төгсөгч байна. За, юуны өмнө энэ сайхан өгөөжтэй тэтгэлэгт хамрагдах болсон боломжийг олгосон оюутан компанийхаа хамт олонд маш их баярлалаа. За, энэ тэтгэлэг маань болохоор ерөнхийдөө сургалтын 100% төлбөр, тухайн улсад амьдрах орон байр бүх зүйлийг ингээд хамрагдсан ийм сайхан өгөөжтэй тэтгэлэг байдаг. За, миний хувьд гэх юм бол 2019 онд тухайн тэтгэлэгт шалгараад Австрали улсын Брисбен хотод байрлах Квинсленд их сургууль суралцахаар болсон байгаа. За, манай сургуулийн хувьд гэх юм бол дэлхийн ихний шилдэг 50-д ордог ийм сургууль байгаа. А, энэ сургууль болохоор би боловсролын удирдлагын чиглэлээр 2 жилийн магистрийн хөтөлбөрөөр амжилттай дуусгаад одоо Хамбоог сундаа ажиллахаар ажиллаад эхэлсэн байна. За, энэ манай тэтгэлгийн хүрээнд болохоор төгсөгчд маань болохоор 3-аас доошгүй жил ерөнхийдөө Өмнө говийн Хамбоог сумд ажиллах юм гэрээтэй. За, миний хувьд гэх юм бол Өмнө говийн Хамбоог сумын унган сургууль болох 1-р сургуульд англи хэлний багшаараа ажиллаад эхэлж байна. За, хөтөлбөрийн онцлогийн хувьд гэх юм бол Jolly Ponics гээд ерөнхийдөө олон улсад хөлөөн зөвшөөрөгдсөн олон улсын англи, австрал тэгээ ерөнхийдөө англи хэлийг хоёрдогч хэлээ сурж байгаа хүүхдүүдэд маш үр дүнтэй арга болох нотгцсан юм аргачлалаар ерөнхийдөө орон нутгийн хүүхдүүдэд англи хэлийн боловсролын дэвшлүүлгээд ерөнхийдөө хувь нэмрээ оруулах га заагаад явж хэлсэн байгаа. Энэ сайхан орон нутгад хөрөнгө оруулалт хийж байгаа тэр дундаа их орлын ирээдүйд болсон хүүхэд залуучууд багшлах болсондоо маш их баяртай байна. Тэгээд өөрийн сурч мэдсэн бүх туршлагаа хуваалцаад хичээн ажиллах болно.